Savet sana. Yara. Өнөөдөр мэдээ хэллээ гэж. Савет сана. Савет сана их юм төгсчтэй ингээд та бүхэндээ өнөөдрийн амраа мөнгө айлт хүмүүжлээ. Тийм ээ. Positive Mongolians одоо суугаар явдаг хосын reaction. Ууч. За бичлэг үзье. Угаасаа бичлэг үзтээ. Бид нар угаасаа бичлэг үзэж эхэлдэг. Маш спешиал дугаар. Өнөөдөр бид бичлэг үз. Гэтэ өдөр болго бичлэг үзсэн лөө. Юу ч татаг юм бэ? Ариут л юм. Энэ амзааны үйлчлэл юм шиг. Оо, ийм гоё байна. Оо. Хорт бэ. Амзаа. Энэ Amazon-ы сурталгаа юм шүү. Amazon-ыг өөртөө ингэж яах вэ? TikTok юм чинь хүмүүс яг өөртөө юм мэддэг болоод байгаа юм байна. Тийм л хүмүүс яг нэг иймэрхүү ирдэг шүү л гэж хэлсэн үү? Яг хэлсэн болоод монголчууд яг яах вэ мэдэхгүй болохоор чаа. Яг энэ үедээ яаж тийм Америкт одоо 6 сар хэлсэн шүү дээ. Яг иймэрхүү юм гэдэг байдгүй шүү. Пицца өрөж хөрөө өмнө колд гэдэг үсэн шүү дээ. Кол нэг задлахад төс гэж үсэж байсан. Тэр чинь өнө жолоо шин шууд албаар тэгшдэг гэсэн. Ургуур гэдэг нь шүү дээ. Бүгдэнд нь колэг савгууд байгаа. Залгав хог шүү дээ. Тэр ямар компани байсан бэ? Энд ах уцаар ярьж байгаа та ургуур жолооч ин ургуур өргөх юм бол хин дотор шүү дээ. Аа тэгвэл энэ тэнд юу нүуний газар байсан ч гэсэн ресторан, кофе шоп гэдэг. Тэр мөр гайг ухаа шүү дээ. Монголгоод кофе ингэ задраа төсөрөх юм бол тэр уралж өгсөн гэсэн үг юм. Зөөс тэгж амжихгүй бах уу? Үргэлжтэй удаа нэг ургуур өргөх юм бол юм. Чиний яга сэксрэв үгүй л нүднээр задлах хэрэгтэй шүү. Дандаа нүднээр задлах. За байча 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 гэж бол. Өөрөөс задлахгүй задлаад өгдөө гэ өөрөөр нь задлаа. Тэгээ арайчаас хөргөлтөн дээрээ саяны тэр өшгөлж Окей. Унгааж мунгааж бас арай дэхгүй хаа тий. Зүгээр яга өөр өөр хэлтрүүлэхтэй тий. Бас тэгэж юмын янзалж явдаг ч бас судлаа бас тий. А манайш оо төвшин шарк. Сэмэн оо пипекас чи тэний захиалах хөвөлт ирлээ. Ангуурч тийм байх. Ангуурч тийм байх. Аа нөгөө нь юу вэ штэ? Нөгөө боксод штэ тий. Аа нөгөө хөвөлтөө. Тийм байх, тийм байх. Ангуурч тийм байх юм уу? Ок төвшин шарк хэрэг бүр гэж байна. Тэний шин 24 7 хаяг. Тэгээ хитэ авч амжихгүй болохоор шууд нэр хайсан үлдээч хэлсэн юм байна л да. Сайн энэ тэр нэг шидэж өгөх юм болсон. Энд тээ юу энэ тэнд очсон байл шүү нэр хайрцгууд. Энд хайрцгууд нь манай доор хүртэл л шүү дээ. Аа тий. Юугаа төр юм хадгалуулт юм биш. Яг үйлчлэгэн. Дүр одоо сайн тэр нэг гэрчэн байгаа юм гэртээ байх байна. Миний хайрцан үлдээч. Шин хайрцан үлдээч гэхэд орой гэртээ хайртай хайрцнаас авах болчих. Яг кодинг яах. Андаа код болж байна. Одоо ингэж тийм нэг гадуур явж байгаа хүмүүс нэг төлхөрөм төлхөрөө ингэ хүнд үлдээх гэхэлээ дэлгүүрийн хүн гойд гэж юм уу тийм. Эсвэл бүр ингэ яг яахан мэдгүй шүү дээ. Найдваргүй доо төлхөө, руутаас, камер одоо өөрөө юу л ээ тийм. Эсвэл найзуудаа шаваад гэсэн чи зөвхөн дөрөв юм болчоод байдаг. Тэгээ тэр мэрийгэ өдрийн 1500 төгрөгөөр хийгээд өгч. Тийм хонгийн нэг л хонгийн юм шиг үлдээ хөргөлт юм гэж байна. Бэл тэ энэ яаш энэ гэхдээ өнөөдөр л өргөлт мартах юм бол өдрийн 1500-аар таачаад таацаад 3 хоног мартахад 4500 болж байгаа байхгүй. Биштэй амар энэ тест юм. Энэ амар үстэй. Өссөн газарлаа. Гэрийн хайрыг зааж өгөхгүй гэсэн үг. Одоо ингэ заримдаа шууд гинт хэлсэн таны цайлга одоо очиж гээ. Гэрийн хайрыг өгнө үү? Гэл нэг бид нар ингээд онлайнэр юм авангууд байна. Хэцээд шүү дээ. Хайгаа хөл заримдаа айгаад байна шүү дээ. Орой мэрэ. Одоо очиж гээ үргэлт. Төгжрээ ихтэй байлаа гэл өөрөө 10 цаг магт. Тэ хайгаа өх айгаа хэцүү. Яг тэлдэг тийм юм да хайгаа өгчмөр. Тийм байна, тийм байна. Марцсэнсна манай харилгаа. TP Box таны шинэ 24/7 хаяг. Яа гэнэ? Яа чөө? Би
Я миний намайг юу баралцсан байна. Миний үйлдэлийг л хүмүүс дуурайгаар хийцсэн байна. Яг ингэдэг харин юм хаа. Оо ингэний өдөр ажиллах юм шүн нэг имэрхүү хизээ унтаж амрах юм бүү мэд. Үргэлжлэх оройгоос гэнэ. Үргэлжлэлийг оройгоос. За одоо дараагийнх нь болохоо. Утсанд нь байна. Ядаргаа. Утсаагаа тийш тавьчих. Тэг юм шалахгүй санаа зовлтгүй. Ринцэн бүр юм устгаа зогсчихдаг шүү. Ринцээ. Кирос юм устгуулах гаагүй. Хэвээ энд үрсэн байна. За юу хэлэх вэ гэхээр энэ моогт хилцээм шүрөөс утсан авчираагүй. Тэгэд хараа илвэр сандраа л. Үгүй ээ. Нүд мүдэн гүгээ зү. Байхгүй. Ингээч. За ари хугацаанд ээж аав хайртай дотны хүмүүстэйгээ ярьж хайртайгаа хэлнэ үү? Одоо хамгийн сүүлд хизээ хайртай гэж хэлсэн байх. Намраа дуу. Аа ихчтэй, ойр дотны хүмүүстэй. Аа ойр дотны хүмүүстэй. Ойр дотны хүмүүс ч одоо нөхөр мөхөр арах уу? Үгүй ээ. За би үндэ бол тэр одоо хамт байна тийм шиг. Өөр хүмүүс. Хүлэг хүлэг амир утсан. Тэгвэл өнөөдөр энэ нэвтрүүл хасаарагчны даалгавар бол хайртай хүн руугаа хин нэгэн руу ах руугаа ч юм уу ээж руугаа аав руугаа тийм би хэл би юу хэлтийм байна манай ээж авч хол идэг болохоо нэг гэр бүлээс нэг дуудлага хэл болно сагтаа юм уу гээд чимар хэлт иста хэлэх юм чи найзууд өгөө ш найзууд өгөө ш найзууд спикер өгөө ш аялдаа ш за би найзлагаа ярд юм за төвшөл нь ярд Төвшө юу их. Аа байна уу? За орой минь за. Хайртай шүү. Юу болж байна? Хайртай шүү. Юу хайрлаа? Үгүй би одоо чам зүгээр хайртай шүү гэж хэлж болдгүй юм ааш. Оо чи бүр авчих юм яа гэхдээ. Найзын өөр зүгээр хайртай шүү гэж ах чи ямар намайг зүгээр бүр ингэждэг аа. Яа. Яа за бай. Тачгүй юу? Би одоо чамайг бүр ингэж хүлээж авах хайртай шүү гэдэг юм бол өө найз нэгсэн хайртай шүү гэж хэлэх юм болов уу гэсэн чи. Юу солиороод байгаа энэ гэж мэгээд. Эсэргээр За болооч те. Ийм эрүүл байх, сав саруул байх. Зүгээр л биш те. Зүгээр. Зүгээр л хайртай шүү гэж хэлж болдгүй юм хаашаа юм бэ? Гин гин тэгэл уцтай хайртай шүү. За. Хой хүлээж авах юм болоо гэсэн чи юу вэ? Бүр алчаа штэ. Дэжгүй амжилттай. За. Эрэгтэй юм эмэгтэй юм. Эрэгтэй юм. Тэ. Дөрөв хинтэй хэтий. Оо юу ихтэй. Ажиллана да. За. Хариу харилцаа ураад. За. Табак. Ямар аамир бэ? Юу их нэртэй гоо юм уу? Аа, намаа нутаа юу? Хинтэй ялах гэдэг. Залаа. Энд үсэн чи зүүн энэ та нар ч одоо яагаад байгаа вэ? Аа, зүүн энэ та нар ч одоо яагаад байгаа вэ? Т.
За одоо тэр тэлгэн. Би юу? Үгүй ээ, тэлгэн байх. Би яг эндээс зүгээр хатрахчих штеп. Би ээж байгаа залхаж юу. За. Нэр яг аим сандард юм дий юу гэж хэлэх бол гээ. Тэ. Юу гэхгүй сай төвшөө. Бэна. Бэна. Бэ. Оо, ээж сайн уу юу гэж энэ? Май вайс үцэл. Май вайс. Аа, сайн төвшөж тий. Оо, за би энэ таныг мэлэх гээд. Хайртай шүү гэж хэлэх гээд. Оо, за баярлалаа минь. Я үгүй юм. Яагачгүй харин гинц залгамаар санагдаад. Аа за за. За өнөөдөр жоох юм а бичүү юм уу? Бичлээ өнөөдөр зөндөө юм хийжэл амжуулчаал. Хон хон. За дээж тэгэд залгая за. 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 За хайртай шүү. Йоо. Тэмсээ уусан юм уу гэж хэлсэнгүй. Хамгийн гоё хүлээж авсан. Хамгийн гоё хүлээж авлаа. Миний гэр бүлээс хэцүү 3 блок. За, одоо бүгдээрээ над ортаа гараад тайлбарлаа. Нэ. Тэ тундай. Бүгд. Бастал нэ. 2-2 цаас. Биевнийга хариултыг харахгүйгээр асуултанд хариулахаа нэг бол тийм бол тийм гэж чинь. А тэ нэг асуулт асуусан. Тэгээ тэнд үгүй бол үгүй гэж чинь. Биевнийхээ хариуг биевнээс харахгүй асуухгүй шүү, за. За, сүүлийн хугацаанд биевнийгээ харсан тохиолдол гарсан уу? Хугацаанд гэдэг нь одоо тэгээ сүүлийн 1 сар, 1 сар. За, дэнцгийн хэрэг үүсэж байгаа. Хоёр та зэрэг. За. Харагч байна уу миний? Хоёр өстө харддаг юм хаа ч. За, мөн үгүй. Наа, би ганцаараа тэм. Яс. Камерчла тийм юм гिचх юм ах гэсэн чи ямар сүр сүрхлийн юм бэ? Аа. Юу нэг юм. Тоглолт юм аа. Ягаад гэв? Ягаад? Хартаагүй. Ягаад хартаагүй? Тэ хартах юм гараагүй юм ч оо. Тийш тийш хартах юм гараагүй. Тэ гарсан бол хартах чи. Гарсангүй дээ. Таач гарсангүй дээ. Аа, минийх ягаад тийм бэ гэхлээр нэг төвшө живжгээ бэлтэж байгаа. Тэг шүн 2 3 мороо гэж дуусч мастаг. Тэгэд үнэхээр яг сүүлийн 1 сар бол хартах юм гарсан. Яг яагаад шүний 2 3 өөрчлөлт алгуулсан бэ энэ төр гэж мэгээд. Тэгээ юу яг тийм орой болтол бэлтгэл хийдэг өгсөн шүү дээ. Их тах хин бэлээ. Гэртээ л оройтж ирсэн. Эрт тараад байгаа шүү дээ. Хийдүүлээ л энэ да. Амар хэцүү юм лээ. Би тэгээд жижиг хүмүүсийн амьдрал одоо ийм шал сэнэн санах цаанаа даа. Өөрийн амьдрал хэцүү. Насан туршид амьдрал хэцүү. Амар хэцүү. Ингээл олон кинон тоглоно. Тэгээд чи чинь цаг наргүй. Хитэн сар мараар алгуулж штий. Тэгээд бүр хол мол байдаг гэж дээ. Хол яхаа бүр хэцүү. Хамгийн ямар урт хугацаа нөө гэж кинонд нэг 20 хоног хийчихсэн. Сар. Тэгэл сураг тасан. Холбоо мол бод. Тэгээд амар хэцүүгүй үйл бай. Сүлжээгүй үйл нь л заа зүтэй баг. Баяртай баг хүрвэ биш. Доктор нь ямар ямар хэрэгтэй тоглосон байна. Нөхөргүй шиг юм зэгийн үү? За, дараагийн асуулт нь өчигдөр та нар sex хийсэн үү? Өчигдөр та нар sex хийсэн үү? Та нар. Гэ, та хүний бүр ясууч тий. Сонтос та яруугаа бичсэн шүү. Яг энэ яага. За. За. За бичээч. Би л хариулт авах шүү дээ. Тийм үү? Амуу таа. Оо май гад. Би ч юм уу гэж тийм хэлсэн ч юм яа. Би бодлоо нэтрэх цаг. Юу сэ тийж бат. Яага тавлаа үгүй вэ? Төшөө нөө нэг хэлсэн шүү дээ. Гэртэ шүн оройтч ирээд аа гэдэ. Унтчихаа уйд ирчих жоо учраас. Үгүй. Хаяр тэгээг юм аа тэгэл болоо. Яага. Вэлт зээсэд хөчтөр хөл юм гараад. Тэгэл оройтч. Өчтрийн үед бол тий. Өчтрийн үед бол тий угаасаа хөл юм гараад оройтч юм аа 2 3 бол. Тэг манай хэдэр дандаа хэлчих хөл юмгээ сонхоо наваа сонхоо. Тэгээ хөл юмгөө үдчих хайр чамаа сонгоно гэж. Үдчих сонхоно гэж байгаа юм даа. Үдчих хэвт та. Тэгээ одоо бараг эвлэрсэн тэл. Багай. Үлэн ширцэн. Аа ингээд хасаарах шин энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Ингээд хүүхд ороод ирлээ. Бичлэг. Боон гарч. Гэ боон биш ээ зүгээр. Боон гарч. За одоо. За ингээд хасаарах шин маань. Ууш энэ.
За ингээд хосрагч маань одоо өгөр өндөрлөж байна. Дараагийн дугаараараа уулзъя. Баярлалаа. Баярлалаа.